Хамаарал. Энэ үг чамд хамаатай юу? Хэрвээ чи ямар нэг зүйлээс хамааралтай бол тэр чиний тусгал гэсэн үг. Энэ хорвоо ертөнд чамд ямар ч өргүйч. Мэдээж чи бусдын л адил хамгийн гайхалтай сайхан зүйлийг мэдэрхийг хүснэ. Гэвч багахан сэтгэл хангамжийн төлөө бүх амьдралаа хайртай хүмүүсээ хүсэл мөрөөдлөө гэр бүлээ чи дэнчин тавихад бэлэн байна. Мэдхгүйгээс сониуртал зангаасаа эсвэл дэлхийн бусад орнуудад байдаг энгийн зүйл гэдэг үгээр өөрийгөө буцааж олохгүй тэр цаг хугацаанд аваадсан тохиолдолд чи юу бодох вэ? Тэгвэл тэрийг яг одоо бод. Дахин хэрэгцүүл. Ганцхан удаа гэдэг үг тэрний өрх. Ахиад ганцхан гэвэл чи аль хэдийн хамааралтай болж ээ гэсэн үг. Энэ зүйл хамааралгүй бол муу бүхдээ хамааралгүй бол амьдралд үргэлж сайхан тал нь байсаар байна. Нийслэлийн гинтэргээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл. Тагнуулын ерөнхий газар.